Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Норм Цэмблийн мөнгөн шагаа Гангара аялын тоглолт Баянхонгор аймгийн Сундаар тоглолт 2017 оны 4-р сарын 27-нд Жинст 28-нд Богд 29-нд Баянлег 30-нд Баянговь 5-р сарын 1-нд Шин Жинст 2-нд Баян Өндөр 3-нд Баян Цагаан 4-нд Баа Цагаан 5-нд Буу Цагаан 6-нд Хүрэмарл 7-нд Баян Булаг 8-нд Гурван Булаг 9-нд Заг 10-нд Галуу Цундаар тус тус тоглоно. Тоглолтын дүрлэгээр залуу хүмүүстэд оролцож аян дуугаа өргөнө. Азтай үзэгч таныг итгэлт хамбат аялах эрхийн бичиг мөн хос шигаа өссөн гоо сайхны сургалтын суралцах эрхийн бичиг хүлээж байна. Тоглолтын ивент итгэгч Бубус Тур аялал жуулчлалын төв хос шигаа сургалтын төв эрхэм Баянхонгорчуу та бүхнийг хүрэлцэн эрхийг өрж байна.